Байсан Temu-гээс анхан тусламжийн хайрцагт зайлшгүй байх ёстой хамгийн чухал зүйлсийг захиалж авсан. Тэгээ тэрэндээ зориулаад нэг ийм хөөрхөн хайрцаг хийлжлээ. Хөөрхөн байгаа. Тэгээ та хэдэд дотор нь юу байгааг харуулъя за юу. Хамгийн эхнийх нь ийм splint байна. Хэрвээ ингээ гар нь ч юм уу гэмтлээ гэхэд энийг ингээд хэвэнд оруулаад чиг барих зориулттай. Space blanket гээд байдаг та. Биеийн дулаанаа алдахгүйгээр хадгалах боломжтой тийм нөмрөг гэх юм уу. Тэгээ хэрвээ ингээд цус алдлаа гэхэд энийг ингэж боогоод энийг ингэж эргүүлээд цус тогтоодог гэх юм уу. Ер нь бол ямар нэг байдлаар гэмтсэн тохиолдолд цус алдалтыг тогтооно гэдэг бол хамгийн эхэнд хийх зүйл байдаг болохоор энэ бүр зайлшгүй байх ёстой шүү. За. Тэгээ харуул энэ урдаа энэ бөөрөнхий байгаад бие чинь гэмтээхгүйгээр хувцас хайчлах зориулттай. Гарны triangle bandage те ийм сольт бас нэг хоёрыг аваад хийчихэд гэмгүй. Хэдэн гар дулаацуулагч хийчихэд гэмгүй. Зүгээр ийм энгийн шархны лентнээс гадна ингээ шархыг хоёр талаас нь хавчиж наадаг ч юм уу ийм олон төрлийн нэг хайрцаг bandage аваад хийчээрэй за. А хамар бөглөдөг зориултын хүүн байдаг. Манайхаан юу ч хамаагүй хамар руу чихээд байдаг тэр чинь ингээд халдвар авах ч юм уу айгүй эрсдэлтэй. Highly recommended. За мэдээж зориултын бинтүүдийг авах хэрэгтэй. Ямар нэг машин тэргэн дотор гацах тохиолдол гарч болно шүү дээ. Тэгэхэд энийг ингээд чанга дарахад цонхыг шууд хагална. Ямар ч цонх байсан. Давхар эндээ ийм суудлын бүс зүсдэг хутгатай. Мэдээж ийм цэнэгэлдэг гар чийдэн бол зайлшгүй байх хэрэгтэй. Ямар ч тохиолдолд луужингаа мартаж болохгүй. Тэгээ энд орсон бүх зүйлсүүдээ линкийг нь үлдээчихье. Манай бас промо кодыг ашиглаад хайх хэсэг дээр нь оруулах юм бол шаардлага хангасан захиалгуудаа үнэгүй бэлэг авах боломжтой байгаа шүү. Окей. Тэгээ энэ чинь хамгийн чухал хэзээ нэг өдөр бусдын магадгүй таны амь насыг аварч болох чухал зүйл учраас айгүй гоё нухацтай хандж байгаарай. За.